Хамтарсан засгийн газрын хурдтай хөгжлийн төлөвлөгөө зориг буюу улс төрдсөн гэрээг хэрэгжүүлэг томоохон төсөл хөтөлбөрүүдэд цаг алдалгүй хийх нэрэтлэр 120 гаруй их найт төргийг ирэх 4 жил зарцуулах төлөвлөгөө гаргаж 2024 оны төсвийн тодтуулыг хэлцэж байна. За дагах хуулиудад тендергүйгээр төслүүдээ хэрэгжүүлэх заалт бүхий хууль орж ирсэн нь гишүүдийн эсэргүүцэлтэй тулгарч байна. Төсөв батлах улсын хурлын онцгой бүрэн эрхэд халдсан заалт тендерийн хуулийн өөрчлөлтөд байж болзошгүй учраас тендерийн хуулийн нэмэлт өөрчлөлтийг төсөл санаачлагч засгийн газарт буцаах нь зөв гэж шийдвэрлжээ. Халам судалтай 3 нам яг ийм зориг гаргаад богдуулаа нөхлөөд шинэ хот байгуулъя. Богдуул хүртэлх том гүрээ барья. Засгийн газрыг одоо шууд гаргая. Яг гэхдээ энэ төгжрэл гэдэг юм чинь өглөө босоод хэдийн ам байдгээ тэр агентлагууд руу явж гоо урсгал чинь. Тэгэхээр энийг ерөөсөө Улаанбаатар хотоос авсан. Улаанбаатар хотоо парламентын ордонд үлдээд Улаанбаатар өөрөө бизнес хотл болголт. Тэгээд одоо өөрсдөө бас энэ төрд ажиллаж байгаа төрийн албаа хаагчт нь ачаагаа үүрээд ингээд явъя гэж. Тэгэхээр энэ хийхин тулд ажил хийхин тулд нөгөө мөнгөл хэрэгтэй. Тэгэхээр миний харьцуулж хэлээд байгаа зүйл бол яг тухайн үедээ сайлуулд муулуулд байсан ч гэсэн тэр Алтайгийн засгийн газар тэр Бортуна Батаа ер нь тэр нэлээд мөнгө басгаад 21 аймгийг холбоод энэ станцуудыг өргөтгөхөд тэрний үр дүнгээр явж шít. Хэрвээ тэр станцуудыг тэр үед өргөтгөхгүй байсан бол өнөөдөр одоо Монголоор өөрө харахгүй болчихсон. Дулааны их чөнгөч үйлдвэрлэхгүй болсон байна шүү. Яг тэрэн шиг одоо энэ Ардын намын засгийн газар, Орчлон намын засгийн, Хүн намын засгийн газар бол хурдтай хөгжлийн зориг. Гэхдээ ерөөсөө энэ Улаанбаатар хоттой нөхцөлтөд бол нэмэргүй байна. Шинэ хот барья. Шинэ хот руугаа түнэлэр очие. Түнэл руугаа гүрээр гараа. Засгийн газрыг одоо төр захааны боловд бүдгийг гаргая гэж бүр ингээд асар том эрсдэлтэй ийм одоо асуудлуудыг гаргаж ирж байна шүү. Нэр нь орчлон хурдтай хөгжлийн төлөө зориг. Одоо Ардын ам зориг гаргаж байна. Арчилсан ам зориг гаргаж байна. Хүн ам зориг гаргаж байна. А тэгэхээр энийг хийхэд тулд бол мэдээж мөнгө хэрэгтэй. Мөнгө босгохын тулд бол доктортой байдлын тодорхой хуулиуданд бол бас өөрчлөлтүүд орох ёстой шүү дээ. А харин тэгтэл дагсуу хуулиуданд бас хүмүүсийн шүүмжил парламентын эрх мэдэлд талдаж байна ч гэдэг юм уу. Тэгэхээр саявал асуудлыг техник алдаа гэхээс илүү дагсуу хуулиудаа татаж авъя. Одоо тэнд бидний мэдгээ тендерийн тухай хуулийг бол бүр одоо том агуулгаар нь ярий зөв бурууга шийдэж гэдэг юм уу төр хувийн хөвчлийн түншлэлийн тухай хуулийг эргэж ярий за бусад зүйлээ бол явуулаа гэж зарчим хөтөгч. Төсвийнхэн тодтол төсвийн хүрээний мэддэгдлээ дагуулад төсвийн тогтвортой байдлын хууль болоод 13 хуульд өөрчлөлт орж ирж байна. За энэ нь үндсэндээ төсөв хяналтгүй болох, төсөв замбраагүй захиран зарцуулах, төсөв эзэнгүйдэх дараагийн нөгөө хэл ахвал авлигын энэ шат руу явах замыг хууль эрх зүйн хувьд бүрдүүлж байгаа ийм нөхцөл байдал үүссэн байна. Тухайлбал тендергүйгээр өнөөдөр төсвийн хөрөнгө оруулалтыг захиран зарцуулах ийм нөхцөлийн эрх зүйн орчныг бүрдүүлж байна. А дээрэс нь төсөв захиран зарцуулахдаа цөөнхийн бүлэг, цөөн хямдаг байх нөхцөлийг зөрчиж олонх уусан хүмүүс өнөөдөр төсвийн хяналтын зардлын дэд хорог удирдах гэна гэсэн. Өөрөөр хэлбэл өөрөө захиран зарцуулаад өөрөө хянах энэ нөхцөл рүү бүрдүүлж байна. Засгийн газар төсөв баталдаггүй. Засгийн газраас өргөн мэдүүлсэн төслөө яг орж ирснээр нь батлуулах гэж лоббидж сайд нар төсөв хамгаалсан. За гэхдээ гишүүд өргөн мэдүүлсэн хуулийн төслийг сайтар нэгтлэн хилцэж яаралтай горим нэрийдлэр хуумгийн хууль батлах ёсгүй гэж үзэж байна. За юу болсон бэ гэхээр зэрэг 5 дахь өдөр бол маны цөөнх, аны цөөнх ер нь сэрэг байр суурьтай байсан. За тэгээд төсвийн доктортой байдлын зөвлөл өөрчлөлтийн дүгнэлтэд гаргаад асуулт хариулт өрнөд. Тэгээд санал хураалтан дээр бол я харахгүй унс. Тэгэхэр зэрэг тэр доктортой байдлын хуульд өөрчлөлт оруулахыг улсын хурл дэмжигүүгээс үүдээд цаашаа явах одоо төсвийн тодтгол болон бусад хуулиуд нь одоо явах боломжгүй болчих. Утгагүй болчих юм гэсэн. Тэгээд Монгол Ардын нам завсарлага авсан. Өнөөдөр үргэлжлээд дахиад маргаашийн 10 цаг хүртэл засварлах гэж байна. Иймэрхүү нөхцөлөлтөлт байна. За миний хувьд бол зүйтэй. Энэ байр суурьнд ялангуяа тэмүүлэн гишүүний гаргаж тавьж байгаа энэ байр суурьнд бол санал нэг байгаа. Нөхдүүд бол богино хугацаанд одоо энэ гадны зээл тусламжийг үр ашигтайгаар одоо хэрэглээ, төслүүдээ санхүүжүүлээ гэдэг төслийг бол оруулж ирсэн. А гэхдээ санхүүжүүлж болно. Гол нь нөгөө хуулийн хүрээнд эрсдэлгүй. А гэтэл тэр мэрэгжлийн байгууллага, хөндлөнгийн байгууллага нь бол эрсдэлтэй байна гэдгээ дүгнэлтээр гаргаад өгсөн.
За тэгээд энэ яруу одоо яралтай гормоор маш богино хугацаанд энэ шийдвэр зөв шийдвэр гарах боломжийг хангахгүй байдлаар мэдээлэл оруулж ирээд ингээд шахаж шаху шийдвэр гаргах гэж юм гэдэг дээр харин энэ улс их хурл ямар ч байсан нэг удаа да одоо зогсооч чадлаа. 2024 оны улсын төсвийн тодтгол болон хамт өргөн мэдүүлсэн зарим хуулийн төслүүд дээр гишүүд бүлгүүд ч гэсэн байр сууриа нэгтгэж чадаагүй байна. Төсвийн доктортой байдлын тухай хуулийн өөрчлөлттэй холбоотойгоор Монгол Ардын намын бүлэг байр сууриа нэгтгэж нэгдсэн ойлголтод хүрэх шаардлагатай гэж үзэн завсралга аваад байсан ч өнөөдөр дахин нэг хоногоор сунгалаа. Засагт судал авсан намуутын удирдлагууд засгийн газараас өргөн барьсан төсвийн тодтгол дагах хуулиудыг ямар нэгэн эсэргүүцэлгүй батлах шахалтыг бүлгүүдэд үзүүлж байгаа гэх мэдээлэлж байгаа юм аа.